За, ингээ Улаанбаатараас Ара хүртэлх 2 өдрийн дугуйтай аялал маань амжилттай үргэлжлээд 2 өдрийн туршид маш сонирхолтой адал явдалтай сайхан дурсамжууд бүтээгээд яг одоо ард харагдж байгаа Ара комплексийнхоо ойролцоо ирсэн байна. Тэгээд хоёр дахь өдөр маш хүйтэн, бороотой, салхитай, айгүй адал явдалтай, төвчээр шаардсан болж өнгөрлөө. Гэхдээ энэ бүхнийг бөөндөө давж туулаад зорьсон газараа ирсэндээ маш их сэтгэл хангалуун байна. Тэгээд энэ аялалд хүрэлцэж ирсэн, оролцсон бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд та бүхнийг ч гэсэндээ Ара комплекст ирж сонирхолтой гоё тоглолтууд үзээд цагийг сайхан өнгөрүүлээрэй гэж хүсье. Өнөөдөр мөн НАП-ын хөтөлбөрт оролцож үзэж сонирхож нээлттэй арга хэмжээнд оролцлоо. Маш сайхан байлаа. Тэгээ та бүхнийг бүгдээрээ энэ Харанхайд болж байгаа Ара комплексийн хөтөлбөрт ирж хүрэлцэн ирж үзээрэй гэж урьж байна. Ара фестивал Ара комплексэд та бүхнийг урьж байна. Ара комплексэд та бүхэн аялан жуулчлан ирснээрээ олон янзын амьтадтай танилцаж, мөн олон янзын үндэсний хоол зоовлож, мөн манай циркийн тоглолтыг та бүхэн сонирхон үзэх болно. Ара комплекс яахан аргагүй 100 цагийн аялах газар, амрах газар. Ара комплекс та бүхнийг урьж байна.